Дүлді бігері қол, қар қол. Сенат қатыр тақ. Қайшы қақы? Сен бүйресің екен кейбір қақы. Қайшы қақы? Қүш қарайын. Чи ата Москва таван дейді ұсын ұнғанда ауа. Қайшы қақы екен. Тәңірі ген ауа. Тәңірі мені ұлтуд нег хүнтөө ғолсын. Цэргийн үлтэй мэнэг нэх рэг антэн дээр очж болох. Айс болох. Жуковский нэрэмжид нэсхүчний дээр зургуул. Бээ, дэрчэгүр холд хотын цахан. Манах аях лэгтэгар гэлч хэд амах. Бээ, ёстэй мэдэхгүй ёстэй. Бээ, мэдэхгүй. Адарсан. Тэн дээр очжээ тэрэн дээр нэдрүү үлчээд. Гүй яах бэдэ бий заауулд нь яадах чийм алхолдай ерэс. Яах зүгээр нь амтаараа явдаг сайхан дээр. Зүгээр миний хувьд тэр нэг хувьд маргаашаараа би явах учраас тэр үнтэй заавал болцох хэвээр. Өөрө их миний нэг энэ юу авчих хоолцоотой яг үү? Аа тийм тавих юм байна. Ямар энэ нөхөр миний ачаа нэвэд хэмэд нэр нь яггүй бол. Жичг юм. Аа жичг нь ямар? Жичг баталтай юм аа. Юу юм те? Энэ пэйж. Энэ электр юм жичг. Хатхгүй юм даа. Чандар тухтамах нэмчих болон зүгээр илүү ачаа нэмчих юм байна. Телеграм тий. Миний нэг том чандам нэг юм том юу хоёр. Сонко. Сонко. Том мөнгө нэг хар юм байдаг шүү дээ. Том тийм хоёр. Аяа. Тэгвэл. Эхлээд бүр явах болсон зөндөө л аа. Тийм. Өшөө тийм дотор хоёр хүн байсан. Чи air flotter очоод нэш олон улсад ажиллаж байгаа гэдэг маргаашгүй юм. Тэр цэргийн хэд бол маргааш цэргийн хэдэр бол маргааш постэр юм тэр цэргийн аль зургал биш цэргийн дэдийн нэг төгс нэг дөрөв нөхөр байлээ цэргийн аль зургал бид нэр маргааш яваа гал тэргээр юм гэж би танихгүй хэрэв тэд нартай өнөөөр бид нарт энэ дуулсан та зарим те зарим нь болох зарим нь зарим нь тэр нь зэрх болох миний хувьд бол үнэндээ энэ тэгхээс би ерөөсө хэллүүлээгөө гарсан яг залж чад. Одоо энд чухам яаж өнгөрөдг юм байгаа мэт хэлж байна. Хэлж хэлтэй. Энд хэлбэлхгүй өнгөрч боддог арганы үгүй юм. Тэр чи хол юу хол штеп өөр. Хотын зах бац. Хэсгэн дээр гэж. Арганы үгүй. Мараха цааш. Юу нас тэр өлчингээс цааш. Арбатын тэр юу штеп тий. Тэний тэр штеп. Ойо амаа юу. Циркостор. Наречный вокзал, я не были. Речный, речный вокзал. Ага. Тырни нахан дартаг. Зайтэ. Зайтэ. Чи. Тана ичи метро зогс, тийм үү? Нэг цаг зогсноо. Гого хаа нэг юм бэ? Энд чи хаш. Ямар нэгтэй метро? Спорт юм. Аа. Спорт. Тэний мэд болох дандаа л ахсгад байсан. Сайн хэвчээд дэрсэн. Хэвчээд. Яг элчингийн нэгжээ нэг 64 номер автобус явдаг шүү. А тэр нь мэдгүйсэн. Тэр автобус чи балаа байвал. Төрөө мэт нэг автобус суусан чи бүр ингээд хоттоор бүр захаар явцсан. Тэгээд эргэж ирсэн шүү. Тэн нөгөө шилхаа явцсан шүү. Тэгээд нөгөө нөгөө хоёр хүн нөгөө хоёр хүн чи явцсан. Нөгөө нэг мөнгө авсан уу? Юу? Би юу? Нөгөө авсан. Нөгөө нэг залуу ухтаж ирсэн юм шиг тий. Юу нэр огт чирхэн яхаа байж исэн. Тэгээд бид нэг элчингээс бичих хэрэг яваад очсон. Тэгээд нөгөө дугуй сонгоч тийм яа нэг хэлмүү та. Тий. Тэрний дагуулаад би ингээ гурвуулаа бид руу нэрэн дээр байсан гэдээ очихгүй. Тэгээд нөгөө юунд томааш нэр юунд брэнд. Төгсөх нь шүгцсэн. Тэгээд тэрнийг аваад батал авчи нөгөө Монгол руу явуулсан баха. Тэгээд утгаас гсэн сонсон юм аа тийм. Бахан нутгэрэг аж хамдэр нутгэрэг. Хэрэн насаа алаа гаад. Танай энтэтэй электро хэрэгш болий хаахан зүгээр юм аа. Хараг. Хөгжин мөгжин тавьдсан тэнд юу нэг сүйл хийж ярьж байлаа. Вьетнамод л хичээл байж чи. Вьетнамод хаашин. Хорвоо Вьетнам тэр хэдэн ном төлөө? 200 гэд чийл юм гэх байл. Гурвал ингээл хаал хоцгоор орсон чинь. Нэг хар зааж гисэн юм да. Сүмө тэнд байж магадгүй. Шамаган дутгүй нэг шамаган дутгүй нэг шамаган бүр сайн гэж байна. 219 дэх 219 дэх байхгүй
Тэр махрын баран тийшээ гарсан мохрын өнгөрсөн гар талын хитний өнгөрсөн хаалгач хиндэ тэнд ачаа тар хэрэг тэнд байхгүй наа нийт нэг Вьетнам байгаа тэнд ачаа тар тэнд чирсэн байж болдог. Вьетнам дээр юусаа ордог ш. Вьетнам ишээ тэр Вьетнамынхан мэдэж магадгүй гэж зааж өгсөн дээ. Энэ хин дээр энжин дээр да энжин байхгүй. Энжин ишээ Вьетнам. Оо тэр таа. Монгол юм уу? Гол тайра сайн ярьсан. Аа. Гэрс гэрс шилжиж ирсэн. Аа. Нэг юм нэг. Саа.